За, аимшигтай. Бүгдээрээ дайрахаар шийдсэн. Одоо өөр арга байхгүй гэл. Одоо ерөөсөө үүдээс ирж байгаа юм чи гатлаа л гэж байна. Галаа. Баахан машин цоо зогссон гэсэн надад тэгэл дайръя даа, өөр яах. Аймар юм байд юм байна. Түймэр гэдэг чинь. Яг өөдөөс. Ямар ч тойрох аргагүй. Энэ тэнгэрийн хаяа биш, гал шүү дээ. Аимшигтай. Байгалийн хүчин зэрэг аймар юм байна. Энэ хүмүүсийн яриа энэ шилийн богдоос ирсэн гал л гэдэг. Тэгэхээр шилийн богд дээр гарсан хүмүүс тамхи хүмүүс согтуу өрчөө явж л гал тавьсан юм шиг байна. Шилийн богд энэ баруунтайхан байгаа юм байна. Тэгээд тэндээс ирсэн гал. Ярьж байна.